Өнөөдрийн дугаараараа та бүхэндээ өнгөрсөн мянганд амьдарч байсан ер бусын хачирхалтай хүмүүсийн талаар танилцуулах болно. Мэдээж хэрэг мянганаар навч үзвэл энэ бүх хугацаанд маш олон ер бусын хүмүүс төрсөн мэдээж. Иймээс тэдгээр олон хүмүүсийн төлөөлөл болгож 7 хүнийг онцгойлон танилцуулах юм. Ойн хүн Петрус Гонсалвус. Хүн бүр аратан ба гоо бүсгүйн үлгэрийг мэддэгч үүнийг жинхэнэ түүхээс улбаатай гэдгийг мэддэгэн цөөхөн. 1537 онд Тенериф хотод биеийн бүх хэсэгтэн үстэй ер бусын хүүхэд төржээ. Эцэг их нь түүнийг чөтгөрийн хараат хүрсэн гэдэгт бүрэн итгэсэн байна. Учир нь тухайн үед хит их үстэй байх эмгэг өвчний талаарх ямар ч ойлголт байсангүй. Петрусыг 10 нас хүрэхэд эцэг их нь түүнийг Францын далайн дээрэмчдэд заржээ. Харин дээрэмчд хүүг ойн хүн гэж нэрлээд Францын хаан 2-р Хенрид тушаажээ. Хүү ер бусын хурц ухаантай бөгөөд Франц хэл маш хурдан сурав. 2-р Хенри хаанч хүүг сайн боловсролтой болно гэдэгт эргэдэцдэггүй байв. Хааныг талал төгссөний дараагаар хатан Кейтрин ойн хүн Петрийг асардаг болж хормиг нь хүртэл хийж өгчээ. Түүний эхнэр нь хатны үзэсгэлэнт бараа бологч бүсгүй байж. Хэдий хосуудын өсөж торнсон орчин гэр бүл нь эрс ялгаатай байсан ч бибидээ маш их хайртай байсан гэдэг. Тэд 6 хүүхэдтэй болсны дөрөв нь Афтагаан адил өвөрмөц төрсөн байна. Гэвч Францын хатан нас барсны дараагаар Петрусийн гэр бүл язгууртны амьдралаа орхихоор болж Итали руу нүүж тэнд нэгэн ноёны эвэлдор амьдрах болжээ. Үүний дараа Петрус 81 наснда Ветербо хотод үйл болсон юм. Петрусийн амьдралын түүх аратан ба гоо бүсгүй үлгэрийг зохиох сэдвийг өгсөн гэдэг бөгөөд үлгэр нь бүхэлдээ кино ботсны дараагаар эрдэмтэд хит их үс ургах өвчний талаарч нэлээдгүй судалгаа хийж эхэлжээ. Гоц ухаантан Кристиан Хенрих. Гоц авьяастай Кристиан хүү 1721 онд Германы Вьюбик хотод төржээ. Түүний эцэг Пол Хайник нь зураач архитектор, харин их нь зураач мөн алхимич эмэгтэй байж. Гүү 10 сар хүрээд аав ээжийнхээ нэр эдцүүлсэн нэр болоод бүтэн өгүүлбэр хэвтдэг болсон байна. Тэрээр маш сайн ой санамжтай байсан бөгөөд хүмүүсийн хэлснэр хүн нэг настайдаа Библийн дэд хэсэг болох шин гэрээг латин хэлээр цээжээр мэддэг байж. 3 настайдаа хүү 4-р Фредерикийн үеийн дайны түүхийн тухай лекц уншиж, түүний лекцийг сонссон хүмүүс ч маш сонирхолтой, нарийн жижиг зүйлүүдийг ч тодотхон ярьж байсан гэдэг. Харамсалтай нь хүү 4 настайдаа селиак буюу хэвлийн хүндийн өвчнөөр нас барсан юм. Учир нь эцэг ихэн түүнийг байнга үр тариагаар хооллоддог байсантай холбоотой гин. 3 хөлтэй хөлбөмбөгчин. Франциско 1889 онд Италид төрсөн ба ихэр төрөх ёстой байсан ч хачирхалтай тохиолоор ихрийнх нь нэг хөл түүний сэр нуруутай холбогдож хүү 3 хөлтэй мэндэлсэн байна. Тэрээр нийт 11 ах дүүтэй бөгөөд тэд бүгд хэвийн аж. Иймээс эцэг их нь Франциског өсөхөөс татгалцаж авга ихчтэн үргүлсэн бол ихч нь хүүг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн асрах газар тавиачсан юм. Франциско хэдий өөрийгөө дэлхий дээрх хамгийн аз жаргалгүй азгүй нэгэн хэмээн боддог байсан ч сонсголгүй сэтгэх чадваргүй хүүхдүүдийг хараад түүний 3 хөл ердөөч асуудал биш гэдгийг ухаарсан гэдэг. Учир нь тэрээр хорвоо ертөнцийг харж бүхнийг сонсож мэдэрч чаддаг байв. Удалгүй хүү дугуй унаж хөлбөмбөг тоглож сурав. 8 настайдаа Америк нэгдсэн улсад очин тэнд өсөж төрнөн циркийн үзүүлбэр үзүүлдэг болжээ. 3 хөлтэй залуугийн үзүүлбэр ихэд алдартай болж, Франциско өөрийн олсон орлогоо ядуу зүдүү өвчтөе зовлонтой хүмүүст зориулсан тэдэнд туслах болсон хэмээн өөрийн намтартаа биччээ. Тэрээр өөрийн бичсэн номдоо хэрхэн саад бэрхшээлийг даван туулж, амжилттай циркийн үзүүлбэрчин болсон тухайгаа дурдсан байдаг. Би дэлгүүрээс нэг хос гутал, харин нөгөө хөлөндөө нэг хөл алдсан залуугаас өрөөсөн хөлийнх нь гутлыг худалдан авдаг байсан хэмээн хэлсэн юм. Мөн Франциско яагаад 3 хөлтэй болсноо тайлбарлаж, эмэгтэйчүүдэд жирэмсэн үедээ юу хийж болох, юу хийж эс болох талаар зааж өгдөг байжээ. Франциско 30 настайдаа Америк нэгдсэн улсын иргэн болж, Тереза Мурет гэх бүсгүйтэй гэрлэлсэн байна. Тэд 4 хүүхэдтэй болсон бөгөөд бүгд эрүүл сарвуулт төрцгөөсөн юм. Франциско өөрийн бүх амьдралаа урлагт зориулсан 77 настайдаа талал төгссөн байдаг. Үлэмж бит хосууд. 2 метрийн өндөртэй эмэгтэй хүн нөхөр олох бүр царайлаг эр хүн олно гэдэг тийм ч амар хэрэг биш. Гэхдээ Анагийн хувьд энэ тийм ч хэцүү байсангүй. Ана 1846 онд Канадад төржээ. Тэрээр энгийн нэгэн гэр бүлд төрсэн ба эцэг их ах эгч нар нь бүгд дундаж өндөртэй байсан ч Ана 15 насандаа 2 метр өндөр 99 кг жинтэй аврах том хөлтэй охин болов. Гэсэн ч түүний аврах биеийг үл тооцвол тэрээр маш үзэсгэлэнтэй эмэгтэй байв. 25 настайдаа Ана циркийн үзүүлбэрчин Мартин Бейтстэй танилцжээ.
Тэр ч мөн энгийн нэгэн гэр бүлээс гаралтай бөгөөд гэр бүлийнх нь бүгд дундаж өндөртэй хүмүүс байхад Мартин 6 наснаасаа эхлэн өсөж 14 настайдаа 2 метрийн өндөртэй ботсон нэгэн байв. Анагийн хувьд Мартинаас 9 насаар дүү мөртлөө анх танилцахдаа түүнээс ч өндөр буюу 2 метр 20 см байж удалгүй хосууд гэрэлсэн ба хүмүүс тэднийг өндрөөс нь болж биш харин гайхалтай жүжиглэх хавьяас хөгжмийн ур чадвараар нь үнэлдэг байв. Хосууд олон удаа хүүхэдтэй болохыг оролдсоны эцэст 1972 оны 5 дугаар сарын 19-нд 7 кг жинтэй охинтой болсон ч төрсөн даруйдаан өөд болжээ. Энэ явдлаас 7 жилийн дараа 9 кг жинтэй хүүтэй болсон ба хүн ердөө 11 цагт амьдарсан юм. Ана 1888 онд зүрхний шигдээсээр нас барж Мартин харин дахин гэрэлсэн байна. Гэхдээ Мартин хоёр дахь эхнэрээрээ дундаж өндөртэй эмэгтэйг сонгосон юм. 24 араншинтай ир. Уильям Миллиган буюу Бизи ховор төрлийн сэтгэгцэн эмгэгтэй байсан бөгөөд хянаж зогсоож чаддгүй 24 төрлийн зан араншинтай нэгэн байж. Тэрээр зөвхөн өөрийн жинхэнэ зан араншинг мэдэрч бас хянаж чаддаг байсан нэгэн. Түүний дотор орших хүмүүсийн дунд бусдыгаа удирдах, өөрчилж, хянаж чаддаг маш хүчтэй нэгэн. Түүнд сайхан сэтгэлтэй асуудлаа шийдэхэд тусалдаг тусч нэгэн байхад хэн нэгнийг өвтгөж хуйл бус зүйл хийж таашаад авах дуртай нэгэн ч мөн гарч ирсэн байдаг. Ер нь түүний дотор эрэгтэй, эмэгтэй, том хүн хүүхэд болоод оюуны чадамжаараа ялгаатай өөр өөр хэвтэй гих мэтийн янз бүрийн зуршил араншинтай хүмүүс байв. Иймхүү өөрийн дотор 24 өөр дүр тээсэн сэтгэц суваагдлын өвчтөе энхүү ир 3 удаа хүчингийн хэрэг үүдтэж 2 удаа зэвсэг дээрэм хийж цагдаагийнханд баригдсан байна. Гэсэн хэдий ч эрдэмтдийн дүгнэлтийг сонссон шүүгчид түүнийг захирч чадахгүй 24 дүрд шаналан амьдарч байгааг өрөвдөн түүнд ял идэлүүлэхийн оронд сэтгцийн эмчилгээнд явуулсан байна. Бийли эмлэгт 10 жилийн өнгөрөөсний эцэст эрүүл сарвал болж эмлэгээс гарчээ. Ирэх чөлөөтэй болоод тэрээр жижиг кино компани байгуулсан ч нэг ч кино хийж чаддаггүй дампуурав. Үүний дараа Бийли хинтэж харилцаа болон хот хооронд нүүгэн явсаар 59 насандаа асрах газарт нас барсан гэдэг. Тэмээн охин Эйза Харпер хэдий үзэсгэлэнтэй байсан ч хүмүүс түүний хөөрхөн царайг бус харин хачин жигтэй биеийг нь хардаг байв. Тэрээр арагшаа нугларсан хөлтөд төржээ. Явах ямар ч боломжгүй байсан учраас эмчнэр түүнд хагалгаа хийж хөлийг нь ураг ширгүүлсэн байна. Иймхүү охин дөрвөн хөлсөж явах болсон юм. 12 настайдаа охин циркийн ертөнцид хөл тавьж тэмээн охин химээх нэртэй болов. Циркийн бүхэд сурталчилгааны хуудас олон нийтэд тэрээр тэмээ шиг явдаг үзэсгэлэнт охин химээ танигдчих. 7 хоногтөл гэхэд $200 буюу одоогийн ханшаар $50,000 оддог болов. 16 нас хүрээд охин циркээс хүндирч сургуульд орохоор шийдсэн байна. 35 настайдаа тэрээр гэрэлсэн бөгөөд удалгүй охинтой болжээ. Гэсэн ч үл мэддэг шалтгаанаар түүний охин өвд болсон байна. Удалгүй тэд охин хүүхэд өргөж авсан ч мөн л 3 сартаадаа өвд болсон гэдэг. Энэ явдлаас 3 жилийн дараа Эйла 51 насандаа таалал төгсөж түүнийг хүүхдүүдийнхэн дэргэд оршуулжээ. Аниргүй ихрүүд 1963 онд Барбадост Жиун Дженнифер химээх хоёр охид мэндэлжээ. Хамгийн хачирхалтай нь тэд хүмүүстэй бүр эцэг ихтэйгэч нэг ч үг дуугардаггүй байсан учраас тэднийг аниргүй ихрүүд химээ нэрлэх болов. Удалгүй гэр бүлийнх нь нүүж шинэ газар очисны дараагаар охидын эцэг их тэднийг ярьж чаддаг болохыг мэджээ. Тэд зөвхөн өөрсдийн мэддэг хэлээр хорондоо ярьж ойлголцдог байв. Тэднийг салхаж өөр өөр сургуульд оруулж гадаад ертөнцтэй харилцаж нэвттэй байлгахыг хүссэн ч эцэг ихийнх нь хүсэлээр ботсонгүй. Охид гэртээ ирэхээрээ өөрсдийгөө гадаад оршноос тусгаарлаж байнга хамт байх болов. Тэд ихэнх цагаа өрөөндөө шүлэг зохиол, өдрийн тэмдэглэл бичиж өнгөрөөдөг ба хачирхалтай нь ихэнх нь аймшигын гэмтэргийн тухай зохиолууд байв. Удалгүй тэд юм бичгээс уйдаж өөрсдөө хэрэг тарьдаг болов. Хэд хэдэн удаа санаатаагаар гав тавьж бусад хүнд рүү зэвсэглэж дайрсан гэдэг. Улмаар шүүгчд охидыг сэтгцэн эмнэлэгт хэвтэг шаардлагатай гэж үзжээ. Гэхдээ хачирхалтай нь тэднийг эмлэгт өөрөөр өрөөнд оруулсан боловч яг л адилхан үйлдэл гаргадаг байсан гэн. Харин энэ үеэр Вильямс химээх сэтгүүлч 11 жилийн турш охтыг энгийн эмлэг рүү шилжүүлэх гэж тэмцсэн бөгөөд эцэст нь тэд энгийн эмлэгт хүрэгдэхээр болжээ. Энгийн эмлэг рүү явхаасаа өмнө ихрүүдийн нэг болох Дженнифер сэтгүүлчд хандан би үхэх хэрэгтэй бодлоо хэмээн хэлжээ. Сэтгүүлч түүнээс яагаад гэж асуухад бид тэгж шийдсэн болохоор гэж хариулсан ба удалгүй охин нас барсан байна. Сэтгүүлчин хэлснээр нэг нь эрх чөлөөтэй амьдрахын тулд нөгөөх нь үхэх ёстой байсан гэн. Хэдий тэд байнга хамтдаа байж нэгнээ хайрладаг байсан ч үүнийхээ сацуу нэгнээ үзэн ядаж үргэлж зөрчилддөг байснаа тэмдэглэлийн дэвтэртээ бичжээ.
Харин сонирхолтой нь их чинхэн үхлийн дараа чив нь бусад хүмүүстэй энгийн харьцаж эхэлсэн ба тун богино хугацаанд нийгэмшиж ажил төрөл хүртэл хийх болсон юм.